Бас ирж байгаа. Бүлтгэнүүд гарганы зурхаа, за тон за 50 гаргаж байна. Дуу дуугүй болчих юм шиг. Зүгээр. За нуудыг бол зохион байгуулалт тун За. Сумын Цагаан уулсын уяас Батүрийн хүрэн азрах, за энэ дагавар Гамболдын Камголынгийн хүрэн халзаа гэсэн азарганууд 17 8-ын буурин дээр гарч ирээд өршиллээ. За Цагаан уулсын Даваасамбуугийн сазар арагчаагийн хүрэн азаргын наан явна. За цаагуур Хөвсгөл аймгийн Цагаан уулсын Хужирт багийн уяас Төмөр очны бор азарга одоо яг зураглаачийн дуран харагдаад байна. За Хөвсгөл аймгийн Цэцэрлэг сумын уяас Дамдаа арагчаагийн хар азарга, за Хөвсгөл аймгийн Тосон Их сумын Ганзолвоогийн хул Идрийн бүс төр сууд азаргын 17 8-ын буурин дээр урьшлаад байна. За цаагуур нь Цагаан уулс сумын за энэ яг дунд яваа хээр азарга бол за одоо зураглаачийн дуранд дарагдж байгаа саарл азарга бол Хөвсгөл аймгийн Цагаан уулс сумын уяас Дунгарын Бат-Нэмийн саарл азарга. За цаагуур нь Хөвсгөл аймгийн Цагаан уулс сумын уяас Батсангийн даваа чулууны хүрэн халзан азарга мөн орж ирээд уршиллаа. За Хөвсгөл аймгийн Бүрэн дотох сумын уяас Дондрын бүрэл орчин хээр азарга мөн энд уршилж байна. За ингээд 14 11 2-ын буурин дээр азаргануудыг одоо зураглаачийн дуранд харуулад байна. За энэ Хөвсгөл аймгийн Цагаан уулс сумын зохион байгуулж байгаа аймгийн бүсийн баруун бүсийн дээд 3 насны мөрдийн уралдаан нэг амжилттай зохион байгуулъя. За зураглаачийн дуранд өнгөн. Азарга харагдаж эхэллээ. Азаргыг Хөвсгөл аймгийн Цагаан уул сумын Үгэд багийн хуяач Оюун жимгийн пүрэв даваагийн бор алзан азарга ингээд одоо азарганы уралдааныг өнгөрч эхэллээ. Өнгөний 5 азарга тасарсан. За одоо энэ сурлаачин дур 6 7 дээр яваа азаргануудыг та бүхэнд харуулад байна. Хөвсгөл аймгийн Бүрэн дотох сумын хуяач 9 мэтгэгчийн хүрээ алзан азарга. За цаагуур нь сайхан хул азарга 6 дээр урагшлаад байна. За номерыг харж байгаа та бүхэнд танилцуулъя. За ингээ өнгөний 5 азарга ингээ тасарсан. Оюун жимгийн бүрэн даваагийн хүрээ алзан азарга хөтөлсөн хэвээрээ аман хүзүүн дээр за шар чээж нэмнэтэй хүрээ халзан азарга аман хүзүүн дээр урагшлаад байна. За одоо камера жоохон огшоо жоохон дөхөн болохоор яг номерыг харж 3 дээр Сэрэнгийн Рэнчимэдийн буур азарга 4 дээр Нэмэр доржийн хүрээ халзан азарга 5 дээр энэ Барс халзан азарга айргийн 5 руу орж ирсэн урагшилдаа. Хөвсгөл аймгийн Цэцэрлэг сумын уяач. За дөрөвөнд Дисмэтгэгчийн хүрээ халзан азарга гэсэн байгаа. Хөвсгөл аймгийн Бүрэн дотох сумын уяач. Бүрэн халзан азарга хөтлөөд байна. Аман хүзүүн дээр Цагаан уул сумын уяач Оюун чимгийн бүрэн даваагийн ягаан азарга аман хүзүүн дээр айргийн 3 дээр Цагаан уул сумын Цэрэнгийн Рэнчимэдийн хээр азарга 4 дээр за энэ Чулуун тогтны хүрээ халзан азарга ард талаас Барс халзан азарга 4 дээр 5 дээр Хөвсгөл аймгийн Тосон цэнгэл сумын уяач Мягмар доржийн хүрээ халзан азарга гэсэн 5 азарга ингээд баруун бүсийн уралдааны азарганы уралдааныг хөтөлсөөр байна. За 6 7 руу хул азарга, хээр азарга хоёр орж ирж байна. За ингээд 8 дээр дахиад хүрээ халзан азарга. За өшөө жоохон дөхөхгүй номер харагдахгүй байгаа. Өшөө жоохон дөхөөд. Бүр ойрхон шахаад яваараа. За зарим азаргануудын номер нь харагдахгүй байгаа учраас за харагдахгүй байна. За 399 номертой хул азарга. За цаагуур нь яваа хээр азарганы номер 378. За Хонгор өрнөдийн баасан жаргал хээр азарга гэдэг азарга 6 руу орж ирээд урагшилна. 378 номертой орсон Гомбо өрнөдийн баас Мөрөн Хөвсгөл аймгийн Мөрөн сумын ояач Гомбо өрнөдийн баасан жаргалын хээр азарга ингээд 5 руу орж ирлээ. 6 дээр За азарган насны мордын уралдааныг Хөвсгөл аймгийн Мөрөн дотох сумын ояач Мурадын эсмэгчийн хээр азарга бүрэн халзан азарга хөтөлсөн хэвээрээ аман хүзүүн дээр Хөвсгөл аймгийн Цагаан уул сумын ояач Оюун жимгийн бүрэг даваагийн ягаан азарга аман хүзүүн дээр айргийн 3 дээр алдарт Барс халзан азарга айргийн 3 дээр Хөвсгөл аймгийн Мөрөн сумын ояач Гомбо сүрэнгийн баасан жаргалын хээр азарга 4 дээр 5 дээр Хөвсгөл аймгийн Цагаан уул сумын ояач Цэрэнгийн Рэнчимэдийн хээр азарга 5 дээр 6 дээр 399 номертой Нааш нааш. Хөвсгөл аймгийн Нямхүүгийн залуу байж Нямхүүгийн Бат Хөвсгөл аймгийн Эрдэнэ булган сумын ояач Нямхүүгийн Бат нэмийн хул азарга гэдэг азарга дээр цаагуур 5 6 руу орж ирээд урагшиллаа. За ийхүү Хөвсгөл аймгийн Цагаан уул суманд зохион байгуулагдж байгаа аймгийн бүсийн баруун бүсийн уралдааны дээд 3 насны мордын уралдаан Авдун сүргийн мандаа азарганы уралдаан эхэлж азарганы уралдаанд нийтдээ 30 хордон азарга мордсоос Хөвсгөл аймгийн Бүрэн дотох сумын ояач Мөрөөдийн эсэмтгч хүрээ халзан азарга эхний нэг 10 азарга. Ингээд игээлгээд за баасан сүрэнгийн хээр азарга за цаагуур нь шар чээж нэмнэтэй хээр азарга гарч ирээд мөн баасан сүрэнгийн хээр азарганы араар 5 дээр 378 за Хөвсгөл аймгийн Гомбо баасан жаргалын хээр азарга цаагуур нөтлөөд за наад талаар орж ирж байгаа энэ хээр азарганы баасан сүрэнгийн хээр азарга наагуур хөдөлж эхэллээ. Цаагуур нь Хөвсгөл аймгийн Мөрөн дотох сумын уяа Бурятын эс мэтгэгчийн хүрээ халзан азарга барс халзан оюун жимгийн нэм даваагийн хээр азарга за ингээд хоёр хээр азарга байна. За 6 дээр Хөвсгөл аймгийн Эрдэнэ булган сумын уяа Нямхүүгийн Бат нэмийн хул азарга за энэ. За хүрээ халзан азарга жоохон суугаад үлдлээ. Хойноос Цэрэнгийн Эрчимэтгийн буугар азарга бас жоохон хөлн суларсан байна. За энэ За Батсангийн даваа чулууны халзан азарга хойноос нэлээд ширүүхэн ирээд 8 руу нийллээ. За Идрийн бүс түрүүлсэн Ганзолбоогийн хул азарга 13 дүрийн бөөрөн дээр за Дунгарын Бат нэмийн шаар азарга 15 руу орж ирлээ. За хойноос за ингээд эхний нэг 14 5 азарга тасарлаа. За хийн дээр 380. Энэ Цагаан сумын Нямтавгийн ээр азаргыг орж 378 395 номертой бүрэн азарга 19-ийн буурин дээр өсөд за 395 Төгсгөл аймгийн Тэсвэрлэг сумын гуяаш Норботын Эрдэнэ мөнхийн бүрэн азарга. За ингээд хойноос Сэмжтийн хар азарга, Дамдын арагчаагийн хар гээд Хотын бор азарга гээд ийм азарганууд өсөллөө. За за өнгөний азарган дээр очъё. За ингээд 24 5-ын буурин дээр яваа азаргануудыг та бүхэнд харуулаад 44 өрсөллөө. За Төгсгөл. За ингээд энэхүү өнөөдөр баруун бүсийн хурдан азарганы уралдааны 18 20-ын буурин дээр яваа азаргануудыг 44-нд харуулаад өрсөллөө. За Цагаан сумын хотгоод 3 сард уяшны холбоо энэ жил Төгсгөл аймгийн Дэлхээ сэдэр мөрийн спорт уяшны холбоотойгоо хамтран бөөндөө тасарсан байна. За одоо зурлаачийн дуранд эхний 5 6 7 8 9 10 азарга ингээд тасарсан. Эхний 10 азарган дээр одоо зурлаачийн дүр очтой ярилцуулнаа. За энэ Дунгарын Бат Эрдэнэ хүрээ азарга 11 дээр урьшлаад байна. За ингээ өнгөний 10 азарга Цагаан уул сумын. За мандаа машины араас өнгөний 10 азарган дээр одоо дун очтой ярилцуулна. Эрдэнэ сумын гоёш Нямбын Баттын хоол азарга за өнгөнд явж байгаа суугаад 10 орноо Батусангийн даваа чулууны хүрэн азарга за яалчгүй сайн азаргатай Цагаан уул сумын даваа азаргуудын нэг өнөөдөр 9 рүү орж ирсэн өрсөлдөж 8 9 8 дээр үсгэд энэ жилээс хурдан байгаа эдрийн бүс дөрөв Ганзолгоогийн хүрэн хул азаргачийн 9 рүү орж ирсэн. За Батусангийн даваа чулууны хүрэн азарга 8 дээр, за 7 дээр энэ хээр азарга, 6 дээр барс алдсан. За ингээд өнгөний за Баасан чулууны хээр азарга өнгөс хээр байна. Төгсгөл аймгийн Мөрөн сумын байж Баасан чулууны хээр азарга. За голд номер нь 2 дээр Төгсгөл аймгийн Тэсвэрлэг сумын ояаш Батбаярын Балч нэмийн хээр азарга 2 дээр, 3 дээр Оюун чимгийн Нямдаваагийн ягаан азарга 3 дээр, 4 дээр Төгсгөл аймгийн Мөрөн дотор сумын ояаш Эсмэдэгчийн хээр азарга 4 дээр, за 5-ын хээр азаргын номер үзэгдэхгүй 6 дээр барс алдсан 6 дээр. 371 371 Баасан жаргалын хээр, за өнгөний хээр азарганы номерыг 384 Төгсгөл аймгийн ганц хамгийн дөрөвд орж хээр азарга Соёл Төгсгөл аймгийн баяр наадам түрүүлжээс урдын хээр азарга ингээд хөтлөөд байна. Дундын бараг аймгийн бүсийн наадамд хоёр түрүүлж, аймгийн баяр наадам соёолон түрүүлжээс Төгсгөл аймгийн Галт сумын арай аймгийн алдарт байж дундын гуравд орж хээр азарга хөтөөсөн хэвээрээ аман хүзүүн дээр Төгсгөл аймгийн Цэцэрлэг сумын баяр Батбаярын балч нэмийн энэ жилийн Цэцэрлэг сумын бүсийн баяр наадамд найрагдсан Батбаярын балч нэмийн хээр азарга аман хүзүүн дээр Төгсгөл аймгийн бүрэн сумын баяр Монгол сумын Баасан жаргалын хээр азарга гурав дээр, дөрөв дээр Төгсгөл аймгийн Цагаан уул сумын баяр Оюун чимгийн Нямдаваагийн ягаан азарга дөрөв дээр, тав дээр Төгсгөл аймгийн бүрэн дотор сумын баяр Бүрээдийн мэтгэчийн хүрээ халзан азарга тав дээр, 6 дээр Чулуун тогтхын хүрээ халзан азарга барс халзан азарга 6 дээр, 7 дээр Төгсгөл аймгийн Цагаан уул сумын баяр Дунгарын Бат Эрдэнийн хүрээ азарга Батасангийн даваа чулууны хүрээ халзан азарга 8 дээр явна. За 370 хэд хүрээ азарга. За дундын бүрд орчин хээр азарга хөтөөсөн хэвээрээ аман хүзүүн дээр Төгсгөл аймгийн Цэцэрлэг сумын аяаш Батбаярын балчин нэмийн хээр азарга аман хүзүүн дээр айргийн 3 дээр Төгсгөл аймгийн Мөрөн сумын уяач Баасан сүрэнгийн Баасан Баасан жаргалын хээр азарга 3 дээр, за Батбаярын хээр азарга чинь шилээж ирээд аман хүзүү рүү ер нь өнгөлж эхэллээ. За энэхүү Цагаан уул суманд зохион байгуулагдаж байгаа аймгийн баруун бүсийн уралдааны ядуун сүргийн мандаа азарганы уралдааныг Төгсгөл аймгийн Цэцэрлэг сумын уяач Батбаярын балч нэмийн хээр азарга хөтөлж эхэллээ. За 30 азаргыг Батбаярын балч нэмийн хээр азарга ингээ хөтөлсөөр нуурын басга давлаа. Аман хүзүүн дээр Төгсгөл аймгийн бүрэн галт сумын дундын бүрд орж хээр азарга аман хүзүүн дээр айргийн 3 дээр Төгсгөл аймгийн мөрөн сумын уяач Гомбо жаргалын Баасан жаргалын хээр азарга аман хүзүүн дээр Сүхбаатарын халдсан сумын унган хээр азарга айргийн 3 дээр байна. За дундын бүрд орж хээр азарга гэж өөрийнх нь унган одоо энэ хээр азарга аман хүзүүн дээр айргийн 3 дээр Гомбожийн Баасан жаргалын. Даасан жаргалын хээр азарга айргийн 4 дээр Өвсгөл аймгийн Цагаан уул сумын ояач Оюун чимгийн Нямдаваагийн азарга айргийн 4 дээр. За энэхүү Өвсгөл аймгийн Цагаан уул сум зохион байгуулж байгаа аймгийн баруун бүсийн уралдааны хурдан азарганы уралдааны их өнгөний дөрвөн азарга дурлаачин дунд харагдчихсан Өвсгөл аймгийн цэцэрлэг сумын уяач Батбаярын балжин нямын хээр азарга хөтөлсөн хэвээрээ ам хүзүүн дээр Өвсгөл аймгийн Галт сумын уяач Дондын Пүрэвдоржийн хээр азаргаж аймгийн бүсийн уралдаанд хоёр түрүүлж аймгийн баяр наадам соёолон түрүүлж байсан хурдын хээр азарга өнгөлж эхэллээ. Айргийн 3 руу Өвсгөл аймгийн Мөрөн сумын уяач Донгосүрэнгийн баасан жаргалын хээр азарга 3 дээр, за 4 дээр Хүрээ азарга яваад энэ шарж байж нэмнээтэй өшөө өшөө дөхөө. 5 дээр Өвсгөл аймгийн Цагаан уул сумын ояач Оюун чимгийн Нямдаваагийн азарга, за 5 руу Өвсгөл аймгийн Бүрэн тогтох сумын ояач Хүрээ мэтгэж хүрээ хаалцаа азарга дайраа 5 руу орлоо. За 6, за одоо энэ дээр зогсож байгаа. За энэ дээр зогсож байгаад харуулчих. За Батбаярын балжин нэмийн хээр азарга хөтөлсөн хэвээрээ Дондрын Пүрэвдоржийн хээр азарга 2 дээр, ган Баасан жаргалын хээр азарга 3 дээр, за 5-ын хүрээ азарганы номерыг гэсэн хараад 310 331 номертой Дунгарын Батын Өвсгөл аймгийн Цагаан уул сумын Тосон багийн Пүрийн Дунгарын яриад, за яг мөн баг Дунгарын Батын хүрээ азарга ингээд 5 дээр уршиллаа. За 6 дээр Оюун чимгийн Нямдаваагийн ягаа азарга, 7 дээр Бар салцсан, 8 дээр Цагаан уул сумын хужирт багийн байш Баттасангийн даваа чулууны хүрээ халзан азарга 8 дээр, за 9 дээр Өвсгөл аймгийн. Сумын уяач. За энэ хүрээ халзан азарганы номерыг энэ юу вэ штэ? Нягмар доржийн хүрээ халзан азарга 8 руу Улсын бүсийн уралдаанд 3 түрүүлж айрагдсан Дааганы төмөр Баатаргаа онгон Өвсгөл аймгийн Тосон тэнгэл сумын уяач Мягмар доржийн Тэрэн доржийн Мягмар доржийн хүрээ азарга, за хэсэг амраад хойд талаас дайраа бар салцангийн хазгаар араар дайраа 7 руу орж ирлээ. За бууртай азарга бол дайрсараа 7 8 буur руу орлоо. За ингээд өнгөний 8 азарга ингээд Зөөлөн дагаа явчих. 8 азарга ингээд 9 азарга тасарлаа. Өнгөний 9 азарга. За Ганзолвоогийн бол азарга 9 рүү орж ирлээ. За 10 дээр энэ хамгийн сүүлд өсгүүлээд мордож байсан Өвсгөл аймгийн бүрэн тогтохын. За Дунгарын саарл азарга 10 руу орж ирж байгаа маань. Өвсгөл аймгийн Цагаан уул сумын Тосон багийн байш Дунгарын Баттамын саарл азарга 10 руу. За ингээд уршлаа өнгөний 10 азарга. За 10 дээр Өвсгөл аймгийн Цагаан уул сумын ояаш Дунгарын Баттамын саарл азарга 9 дээр Ганзолвоогийн хул азарга 9 дээр. За саарл азарга дээр энэ Цагаан уулын бас довтой азаргануудыг нэг ингээд Ганзолвоогийн хул азарга гэж Идрийн бүс төрөлсөн хул азарга хоёр ингээд 9 10-ын буурин дээр уршиллаа. 10 11-ийн буурин дээр өнгөний 9 азарга ингээд тасраад, за эндээс одоо тон зөө 2 км, за 3 км яваад азарга үндсэндээ баримт орно. За 9 дээр өнгөнд яваад байсан Өвсгөл аймгийн Цагаан уул сумын Оюун чингийн Нямдаваагийн газар 9 дээр урагшлаа дээр. За өнгөний 5 газаргаар ер нь очиод дийлж явах шиг байна. За 9 дээр энэ дурлаачин дуранд харагдаж байгаа ягаан газар Цагаан уулсын Оюун чингийн Нямдаваагийн газар 9 дээр жоохон суугаад үлдлээ. За 8 дээр Цагаан уулсын оёож Баттасангийн даваа чулууны хүрээ халзан газар 8 дээр, 7 дээр тэрэн доржийн Мэгүр доржийн халзан газар 7 дээр, 6 дээр энэ Өвсгөл мөрөн сумын оёож Гомбосүрэнгийн баасан жаргалын хээр газар 7 дээр, за өнгөний 5 газар 6 дээр юм байна. За Дондын Пүрэвдоржийн хээр газар, Батбаярын балчин хээр газар, Баасан сүрэнгийн баасан жаргалын хээр газар 5 Нямбар доржийн хүрээ халзан газар за 5 руу ороод ирсэн. За ингээд Гомбодоржийн Пүрэвдоржийн хээр газар, Гомбодоржийн Пүрэвдоржийн хээр газар, Балчны Батбаярын балчны хээр газар, за Мягмар дор тэрэн доржийн Мягмар доржийн яалч бууртай газар төтгөөд 3 руу орж ирлээ. Улсын бүсийн уралдаанд 3 4 айрагч, аймгийн бүсийн уралдаанд 2 айрагдсан. Өвсгөл аймгийн шинэ өдөр сумын байс Дааганы төмөр Баатар онгон тэрэн доржийн Мягмар доржийн халзан газар 3 руу орж ирлээ. 4 дээр Өвсгөл аймгийн бүрэн тогтох сумын уяас Бүрээдийн эс мэдгчийн хүрээ халзан газар 4 дээр, 5 дээр Өвсгөл аймгийн мөрөн сумын уяас. Гомбосүрэнгийн Баасанжаргалын хээр азрах 5 дээр. За азарганы уралдааныг Өсгөл аймгийн Нөсөрлөг сумын уяач Батбаярын Балжин нэмийн хээр азрах хөтөлсөн хэвээрээ аман үзэм дээр Өсгөл аймгийн Бүрэн дотох сумын уяач Пүрэвдоржийн хээр азрах аман хүзүүн дээр айргийн 3 дээр Өсгөл аймгийн Тосон сумын уяач Цэрэн Доржийн Мягмар Доржийн хүрээ халзан азрах 3 дээр 4 дээр Өсгөл аймгийн Мөрөн сумын уяач Гомбо. Сүрэнгийн Баасанжаргалын хээр азрах айргийн 4 дээр айргийн 5 дээр Өвсгөл аймгийн Бүрэн дотох сумын уяач Бүрээдис мэдгчийн хүрээ халзан азрах 5 азрах ингээд Өвсгөл аймгийн Цагаан хуудас сумын зохион байгуулагдж байгаа 8-ын бүсийн дээд 3 насны уралдааны атуун сүргийн мундай азарга. Уралдааныг Өвсгөл аймгийн Цэцэрлэг сумын уяач Батбаярын балчин нэмийн хээр азрах хөтөлсөн хэвээрээ. За хүрээ халзан азаргыг наагуур нь дайруулаад хүүхэд нь онцлог нийлээд явуулаад энэ 3 руу за 4 дээр Гомбосүрэнгийн Баасанжаргалын азарга за ингээд яалтгүй Өвсгөл аймгийн довтой азарганууд өнөөдөр ингээд азарганы уралдааныг өнгөж ихэндээ Батбаярын балчин нэмийн хээр азрах хөтөлсөн хэвээрээ Дондын Пүрэвдоржийн хээр азрах аман хүзүүн дээр за хамгийн сүүлд Хот хотын урд уралдаандаа харагдаж аймгийн улсын бүсийн уралдаанд гурав харагдсан. За Баасанжаргалын хээр азрыг дайруулаад бүр аман хүзүү рүү орууллаа. Гомбосүрэнгийн Баасанжаргалын хээр азрыг Дондын Пүрэвдоржийн хээр азар хоёр холбоотой за Батбаярын балчин нэмийн хээр азар хөтөлсөн хэвээрээ аман хүзүүн дээр Гомбосүрэнгийн Баасанжаргалын хээр азар аман хүзүүн дээр за цаагуур нь хүрээ халзан азрыг дайруулж эхэллээ. Өвсгөл аймгийн за Батбаярын балчин нэмийн хээр азрыг за арай эртээ болоод энэ Батбаярын балчин нэмийн хээр азрыг за ард нь бол хоёр довтой хурдан азарга байна. За Дондын Пүрэвдоржийн хээр азарга гэж аймгийн баяр наадам түрүүлжсэн. За хээр азарга өнөөдөр ер нь хурдан байгаа байна. Батбаярын балчин нэмийн хээр азарга ер нь дооснороос тарлаас орлоо. Өвсгөл аймгийн Цэцэрлэг сумын аймгийн алдарт байж Батбаярын хүү балчин нэмийн хээр азарга Өвсгөл аймгийн Цагаан хуудас сумын зохион байгуулагдж байгаа аймгийн бүсийн дээд гурван насны уралдааны азарганы түрүү Батбаярын балчны маяг хүртэхэд том зохион одоо эндээс ер нь нэг 100 200 м яваад азарга барианд орлоо. За ингээд Цагаан хуудас сумын зохион байгуулагдж байгаа аймгийн бүсийн дээд гурван насны морьдын уралдааны Адуун сүргийн мундай азарганы уралдааны Өвсгөл аймгийн Цэцэрлэг сумын уяач Батбаярын балчин нэмийн хээр азарга хөтөлсөн хэвээрээ. За хоёрын үрээ Цагаан хуудас сумын энэ наадам түрүүлж байсан Цагаан хуудас сумын дүүхтүүд өнөөдөр ингээд Цагаан хуудас сум зохион байгуулж байгаа аймгийн 3 дээд 3 насны морьдын уралдааны Адуун сүргийн мундай азарганы уралдаанд түрүүллээ. Өвсгөл аймгийн Цэцэрлэг сумын уяач Батбаярын балчин нэмийн хээр азарга өнөөдөр ийнхүү түрүү багнаа боллоо. Аман хүзүү Өвсгөл аймгийн Тосон сэнгэл сумын уяач Мягмар доржийн халзан азарга аман хүзүү 3 Гомбосүрэнгийн Баасанжаргалын хээр азарга айргийн 3, айргийн 4 Өвсгөл аймгийн Галт сумын уяач Дондын Пүрэвдоржийн хээр азарга айргийн 4 турдаллаа. За айргийн 5-д Барс халзан азарга айргийн 5 турдаллаа. Өвсгөл аймгийн Шинэ сумын уяач Чулуун тогтхын халзан азарга ингээ за Барс халзан 5 дун Пүрвийн дунгарын хээр азарга 6 хүрэн азарга Баттасангийн даваа чулууны хүрэн азарга 7 Дунгарын хүрэн азарга 8 Эсмэдэгчийн хүрэн халзан азарга 9 10 дээр Өвсгөл аймгийн Цагаан сумын уяач Дунгарын Баттамын саарал азарга ингээд 10 турдаллаа. За ингээ эхний 10 азарга барианд орлоо. За 11 эдрийн бүс түрүүлж байсан Ганзалбагийн хул азарга 11. За 12-т энэ дахиад хул азарга 12-т орлоо. 13-т Дамдаа арагчаагийн хар азарга 13, 14 хүрэн халзан азарга 15 энэ сэмтийн хар азарга. За 16 энэ бор азарга. За ингээд айргийн морины хашаар өгсөн. За ингээд Цагаан хуудас сум зохион байгуулж байгаа Өвсгөл аймгийн дээд баруун бүсийн дээд 3 насны морьдын уралдааны адуун сүргийн мундай азарга ийхүү амжилттай хурдаж барианд орлоо. За ингээд хэдхэн мөчийн дараа айргийн мөрний хашаанаас түрүүлж авирагдсан морьдын элсэлттэй та бүхнийг уулзуулъя. За, маргааш өглөө. Ханбогд сум үүсгэн байгуулагдсаны 100 жилийн ойн барьцангал наадам их насны.